За сайн бацхан хүүхдүүдээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За Өвсгөл аймгийн Мөрөн сумын ерөнхий боловсролын нутгийн аварга сургуулийн Монгол хэл дэвтэр хурлын цохиолын багш Аз Жаргал байна. За та бүхэндээ багш нь өнөөдөр үндэсний бичгийн 6 дугаар ангийн Монгол тооны нэрийг зөв бич гэсэн хичээлээр уулзж байгаадаа таатай байна. За их бичгийн эрхэмлэн суралцаж буй хүүхдүүд та нар минь ацаг шууд холбон бичээр алдаагүй сайхан бичиж сурандаа шамдагтун ахиулж төхүүлж дуудсаар аавынхаа дээдс шиг оншиндаа хичээхтэн эзэн богд Чингис хааныхаа хэл яриаг эргэлзэлгүй сурч байна гэж бодондоо чармайхтун эртний бичгийн соёл дэх орноороо эрэхгүй дүүнэр мөн бахархандаа мэрэхтэн. За гавья тогш чом огшихаа бит гэсэн шүлгээр хичээлээ эхлэе. Багш нь шүлгийг монгол бичгээр мөн хөрвүүлсэн байна. За Монгол тоо хэрхэн үүснийг хүүхдүүд та бүхэн ажиглаарай. За энэ зурган дээр баруун гарын 5 хуруугаар 1 2 3 4 5-ын тоо, зүүн гарын 5 хуруугаар 6 7 8 9 тэг гэсэн тоонуудыг дүрсэлсэн. Ингэж монголчуудын уламжлалт арга ухаанаас Монгол тоо үүссэн байна. За хүүхдүүд та бүхэн үнийг сайн ачлаа. За Монгол тоо хэрхэн бичих вэ? За бид нар кириллээр энэ улаанаар тэмдэглэсэн байгааг багш нь кириллээр тэмдэглэдэг хэлбэрийг улаанаар тэмдэглэсэн, шараар тэмдэглэсэн тоонуудыг багш нь монгол бичгээр тэмдэглэдэг болохыг ялгасан байгаа шүү хүүхдүүд. За тухайлбал тгийн тоо, нэгийн тоо, хоёрын тоо, гурвын тоо, дөрвийн тоо, тоо, 10-ын тоо. За тэгвэл монгол бичгээр эдгээр тоонуудынхаа нэрийг хэрхэн бичдэг вэ? За тэг 1, 2, 1, 2, 2, 3, 3, 4, 4, 5, 5, жиргууга 6, долууга 7, найма 8, исүү 9, арба 10. За багш нь энд ингээд мөнгө хэрэглэр оруулж өнгөөр ялгасан байгаа шүү хүүхдүүд. Тэг 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. За мөн 20, 30, 40, 50, 60, 70, 80, 90, 100-ын тоонуудыг монгол бичигт хэрхэн тэмдэглэх вэ? За хүүхдүүд та бүхэн ажиглаарай. За бид нар 2-ын тоог монгол бичгээр ингэж тэмдэглэсэн. 3-ын тоо 20, 30, 40, 50, 60, 70, 80, 90, 100. За үүнийг монгол бичигт хэрхэн тооныхоо нэрийг бичих вэ гэхээр за 20, хори, 30, 30, 40, 40, таби, 50, жира, 60, дала, 70, ная, 80, ере, 90, жагу, 100. За үүнийг мөн кириллчээр огшинд бичсэн байна. За мөн цаашлаад 1000, 10000, 1000, 100000, сая гэсэн тоонуудыг монгол бичигт хэрхэн тэмдэглэх вэ? За 1000, 1000 га, түм, түмэ, бум. За 100000-ыг монгол бичигт 100000-ыг бум гэж нэрлэдэг. За үнийг монгол бичигт бум гэж бичдэг байна. За 6 тэгтэй буюу 1-ийн ард 6 тэгвэл бид нэр сая гэж. Момент жива гэдэг нь 7 тэгтэй 1-ийн ард 7 тэгвэл бид нэр
жива гэж нэрлэдэг. За дүнчүүр Монгол тооны нэр бол дүнчүүр. За энэ бол 1 8 тэг баг. 1 8 тэгтэй байх юм бол бид нэр дүнчүүр гэж нэрлэдэг баг. А 1 9 тэг байх юм бол бид нэр тэр бүм гэж нэрлэдэг. За үнийг Монгол хэлээр жива. Боё жива. Дүнг шигур дүнд гэдэг нь дүнчүүр гэсэн үг. Тэр бүм гэдэг тэр гэж үчгэнэ. За хүүхдүүд та бүхэн Монгол тооныхаа нэрийг мөн сайн мэдэн тогтоогоорой. За хүүхдүүдтэй хамтраад дасгал ажиллая. Өгүүлбэрийг үндэсний бичгээр хөрвүүлэхдээ цэгийн оронд тохирох Монгол тоо бичээр. За багш нь энд дасгалынхаа өгөгдлийг мөн монголчгаар хөрвүүлсэн байгааг ажиглаж уншаарай. За үндэсний бичгээр хөрвүүлж тохирох тоо бичээр. Заад нь жил дүү цэг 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 сара цэг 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 долууга хоног цэг цэг цаг цэг цэг байдаг. За өөрөөрөлд энэ монгол бичгийн галгаар бичсэн байна. Үүнийг та бүхэн үндэсний бичгээр хөрвүүлж үчээд эдгээр цэгийн оронд тохирох тоогнуудын нөхөж. Өнөөдрийнхөө үдсэн тооныхоо нэрийг санаад тоогоо хэрхэн тэмдэглэдэг монгол бичгээр хэрхэн тэмдэглэдэг болохыг санаж байгаад эдгээр зүйлүүдийг цэгийн оронд нөхөж чинь. За бэд нь би цэг цэг он цэг цэг сара иин цэг цэг идүр цэг цэг цаг туу төрөгсөн. За вэд нь Монгол улс цэг цэг аймаг цэг цэг сум муу цэг цэг хоота цэг цэг дүгүр гэте. За эдгээр галгуудыг бичиж аваа төгтөд та бүхэн үндэсний бичгээрээ цэвэр сайхан болгаарай. За хамтдаа тасглаа ажлыг хүүхдүүд. За ад нь жилд жилд үү жилд 12 сар 78-7 хоног 48-7 хоног. За энд 3 6 5 5-ын тоо. Ад 365 хоног 8-ын тоо байна, 7-ын тоо байна, 6-ын тоо байна, 7-ын тоо байна. 8760 цаг байдаг. За бид хөгөлбөр. Монгол улс 2-ын тоо байна, 1-ын тоо байна. 21 аймаг 3-ын тоо, 2-ын тоо, 1-ын тоо байна. Тэгвэл 321 сум уу гэдэг нь сум уу. За 3-ын тоо байна. 3 хот 9-ын тоо. 9 дүүрэгтэй. За тэгвэл жилд 12 сар 48-7 хоног 365 хоног 8760 цаг байдаг. Монгол улс 21 аймаг 321 сум 3 хот 9 дүүрэгтэй юм байна. Монгол жигт тооны нэрийг хэрхэн бичих вэ? За тооны нэр эхнийх нь бол дисто. Энэ тооны нэрийг дистоны эхнийх нь ад нь дисто. За дистог дугаар дүгээр гэдэг. За монгол жигт дугаар дүгээр тийм ээ. За жишээлбэл ир үгэнд дугаар, им үгэнд дүгээр гэж тэмдэглэдэг. За жишээлбэл нэгэ дүгээр гэдэг нь нэг дүгээр. 2 дугаар, 2 дугаар. 3 дугаар гэдэг нь 3 дугаар. За багш энэ дээр дистоны тог шарангуур тэмдэглэсэн байгааг сайн ажиглаарай. 3 дугаар, 4 дугаар. За им үгэнд дүгээр, им үгэнд дугаар гэдгийг залгаж үчгэнэ. За мөн дистонд дах дих. За үүнийг монгол бичгт ингэж бичдэг. Хи. Дэ уншихтаа бид нэр дах дих гэж уншаа. За, өгшин энэ дэр жишээ.
баг дууддаг. Очил. За, хоёр дахь. Хоёр дахь. Дөрвө дэх, дөрөв дэх, тав дэх, ес дэх гэсэн. За, дараагийн тоо нэр нь хам тоо. За, хам тоо гэднээр уул, үүл. Давраар илэрхийлдэг. За, монгол хэлэнд гулаа, гүүлээ. За, жишээлбэл хоёа, гулаа. Гэхдээ хам тоог улаан өнгөөр тэмдэглэсэн байгаа гэж хэлээрэ. За, жишээл хоёр гэдэг үгэн дээр хоёул болвол хоёа, гулаа. Гурба гулаа, дөрвө гүлээ, хоёрын гулаа, дөвчи гүлээ. За, үн дээр их шиг зогцох ёсыг харгалцсан. Эрүгэнд гулаа, эмгэнд гүлээ залах нэ. За, дараагийн тооны нэр маань тойм тоо. За, тойм тоог гэрэлээр бид нар ад, эд, од, үд гэж нэрлэдэг. За, тэгвэл үүнийг монголчууд гад гэдэг. За, жишээлбэл арваад, арба, гад. Гэсэн тайм тоог ногоон өнгөөр тэмдэглэсэн байна. За, жишээлбэл арба, гад гэдэг маань арваад гэсэн үг. Өөрөлдөл зүйлийг тоомлж байна гэсэн үг, тийм ээ. За, хорь, хори, гад. Хориод, ная, гад, ная, ирэгэд, ирээд. За, гу, гад, зуу, гад. За, дараагийн тоо нэр маань дахих тоо. За, дахих тоо нь давхар бол та, тэ. Тагийн дөрөв зэрэгтэй. За, жишээлбэл нэгэн тэ, нэгэн тэ. За, дахих тоо гэх нь шар өнгөөр тэмдэглэсэн байна. Гурбан та, та. Есэн тө, арбан та, арван та, мянган та, мянган та. За, дараагийн тоо нь түгэл тоо. Түгэл тоо гэд нэр. За, жишээлбэл нижгэд гэсэн үг. Нижгэд. Нижгэд гэдэг нь нэг нэгээр гэсэн үг. Хоши гад гэдэг нь хошоод гэсэн үг. Хошоод гэдэг нь хоёр хоёроор гэсэн. За, түгэл тоогийн тооны жишээлбэл өгш нь 3 3 3 ба гэж. 3 3-аар 4 4-өөр 10 10-аар 40 40-өөр гэх мэт. За, хүүхдүүд та бүхэн үндэсний бичгээр бичсэн тооны хурдыг уншаад загварын дагуу хичээнгөл бичээрэй. За, жишээлбэл 1-9-ийн 9, 2-8-ийн 16, 3-7-ийн 21, 5-5-ийн 25, 6-8-ийн 48, 7-9-ийн 63, 8-4-ийн 32, 9-3-ийн 27, 9-9-ийн 81, 8-8-ийн 64, 2-5-ийн 10, 10-10-ийн 100. За, хэрхэн энэ дасгалыг хэрхэн ажиллах вэ гэхээр, за, жишээлбэл 5-5-ийн 25 гэхэд нөгөө өнөөдрийн үтсэн монгол бичгт тоог хэрхэн тэмдэглэх жишээлээ баттгаад, за, 5-ийн тоог тоогоор нь тавина гэсэн. Жишээлбэл 5-5-ийн 25 гэвэл 5-ийг үрчхэн 5 тэнцүү 25 гэж тэмдэглэв. За, хамтдаа дасгал ажиллаж мэдлэгээ баттгая. За, эхнийх нь 1-9-ийн 9. За, энд 1-ийн тоо, 9-ийн тоо, 9-ийн тоо. 2-8-ийн 16. 2-ийн тоо, 8-ийн тоо, 1-ийн тоо, 6-гийн тоо. За, ингээд 3-7-ийн 21. 3-ийн тоо, 7-ийн тоо, 2-ийн тоо, 1-ийн тоо. 6-8-ийн 48. 6-гийн тоо, 8-ийн тоо, 4-ийн тоо, 8-ийн тоо. 7-9-ийн 63. 7-гийн тоо, 9-ийн тоо,
6-гийн тоо, 3-ийн тоо. 8-ын 4-ийн 32. 8-ийн тоо, 4-ийн тоо, энд 3-ийн тоо, 2-ийн тоо тэмдэглэсэн. 9-ийн 81. 9-ийн тоо, 9-ийн тоо, 8-ийн тоо, 9-ийн тоо, 1-ийн тоо. За, 8-8-ийн 64. 8-ийн тоо, 8-ийн тоо, 6-гийн тоо, 4-ийн тоо. 2-5-ийн 10. 2-ийн тоо, 5-ийн тоо, 1-ийн тоо, 10-ийн тоо. 10-9-ийн 100. 1-ийн тоо, 1-г, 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 1-г. За, гэрийн 7-гороо тэмдэглээд аваа хүүхдүүд. Гэртээ. Хүүхдүүд та бүхэн сурах үчгийнхэн 55-дугаар хуудасны 2-3-дугаар дасгалыг дэвтэртээ үндсний бичгээр цэвэр хичээнгүй үлэн бичээд зааврын дагуу ажиллаж Монгол тоо, тооны нэрийн мэдлэгээ баттгаарай. За, анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа.